Улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн хүргэдэг улсын хурл энэ 7 хоногт нэвтрүүлгийг та бүхэн сэтгүүлч сарын туяа хөтлөн хүргэж байна. 2014 оны 1-р сарын 27-наас 30-ны өдрүүд улсын хурлын намрын ээлжид чуулганы сүүлчийн 7 хоног байлаа. Усан могой жилиг үдэж, ялгуулсан химээх модон морин жилиг угтан авч буй энэ 7 хоногт улсын хурлаар хилэлцүүлэгдсэн асуудлууд болон парламентийн эргэн тойронд болсон бусад үйл явдлын мэдээллийг хурангуйлан нэвтрүүлэхдээ орууллаа. Энэ удаагийн дугаараар намрын ээлжид чуулганаар батлагдсан гарсан нийт хууль тогтоолын төрчин, газрын тосны тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон улсын хурлын 2014 оны хаврын ээлжид чуулганаар хилэлцэх асуудлын тухай улсын хурлын тогтоолын төслийг хэрхэн хилэлцсэн талаарх мэдээлэл. Мөн өдрөн одож буй могой жилийн намрын ээлжид чуулганы үйл ажиллагаанд гишүүд ямар үнэлэлт дүгнэлт өгч байгаа талаарх болон бусад үйл явдлын мэдээллийг хүлээн авна уу? Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэрэгжүүлсэн хууль тогтоолын төслүүдийн талаарх мэдээллийг эхлээд хүргэе. Тухайлбал газрын тосны тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл, мөн улсын хурлын 2014 оны хаврын ээлжид чуулганаар хэрэгжүүлсэх асуудлуудын тухай улсын хурлын тогтоолын төсөл, мөн зээлийн хилэлцээрийг зөвшөөрөх тухай хуулийн нэг төслийг гишүүд энэ удаагийн хуралдаанаар хилэлцлээ. Хилэлцүүлгийн явцаас болон асуудлуудыг хэрхэн шийдвэрлэсэн талаар одоо харцгаая. Чуулганы нэгдсэн хуралдаанаар Монгол Улсын Засгийн Газар Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллагын хооронд байгуулсан Улаанбаатар хотын 4-р цахилгаан станцын үр ашгийг дэмжлүүлэх төслийн зээлийн хилэлцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийг хилэлцлээ. Хилэлцэж байгаа асуудалтай холбогдуулан гишүүд асуулт асууж тодруулсны дараа санал хураалгахад хуралдаанд оролцсон 58 гишүүний 41 буюу 70.7% нь дэмжснээр Монгол Улсын Засгийн Газар Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллагын хооронд байгуулсан Улаанбаатар хотын 4-р цахилгаан станцын үр ашгийг дэмжлүүлэх төслийн зээлийн хилэлцээрийг сойрхон батлах тухай хуулийн төсөл батлагдлаа. Монгол Улсын Хурлын 2009 оны 87-р тогтоолын хавсралтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай Улсын Хурлын тогтоолын төслийг хилэлцэж, тогтоолын төслийг батлах санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон 55 гишүүний 28 нь буюу 50.9% нь дэмжлээ. Энэ 7 хоногт чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцэгдсэн асуудлуудын талаарх мэдээллийг үргэлжлүүлэн хүргэе. Чуулганы лхавга гарагийн нэгдсэн хуралдаанаар газрын тосны тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн анхны хилэлцүүлэг хийгдэж, Эдийн засгийн байнгын хорооны хуралдаанаар дэмжигдсэн болон дэмжигдээгүй зарчмын зөрүүтэй санлын томьёолоор нэг бүрчлэн санал хураалт явагдлаа. Мөн хуулийг дагаж мөрдөгч урмын тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй санлын томьёолол, аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй санлын томьёолол, газрын тосны тухай хуулийг хүчингүй болсонд тооцох тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй санлын томьёолоор тус бүр санал хураалт явуулсныг нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн юм а. Ингээд төслүүдийг эцсийн хилэлцүүлэгт бэлтгүүлэхээр Эдийн засгийн байнгын хоронд шилжүүлсэн бөгөөд Эдийн засгийн байнгын хороо хуулийн төслүүдийн эцсийн хилэлцүүлгийг хийж пүрэв гарагийн нэгдсэн хуралдаанаар хилэлцүүлэх байсан хэдий ч энэ асуудлыг пүрэв гарагийн нэгдсэн хуралдаанаар хилэлцсэнгүй, харин дараагийн чуулганы хуралдаанаар хилэлцүүлэх асуудалд оруулахаар хойшлууллаа. Монгол Улсын Их Хурлын тухай хуульд заасны дагуу Улсын Их Хурлын хаврын ээлжид чуулганаар хилэлцэх асуудлуудын тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг энэ 7 хоногт хуралцсан намрын ээлжид чуулганы төгсгөлийн хуралдаан дээр гишүүд хилэлцлээ. Хууль санаачлагчдаас сандыг нь урьдчилан авч тогтоолын төслийг боловсруулсан байна. Тогтоолын төсөлд тусгуулахаар хууль санаачлагчдаас нийтдээ 279 санал ирүүлсэн байлаа. 62 гишүү оролцож 27 гишүү зөвшөөрт 43.5% сандлаар Улсын хурлын тогтоолыг батлах нь дэмжигдсэнгүй ээлж тус чуулган руу шилжлээ энэ асуудал. Улсын хурл энэ 7 хоногт нэвтрүүлэг парламентийн эргэн тойронд өрнсөн бусад үйл явдлын мэдээллээр үргэлжлэн хурч байна. Улсын хурлын дарга инх болт мөн тамгын газрын удирдлагууд тус байгууллагт олон жил үр бүтээлтэй ажиллаж байгаад өндөр насны тэтгэвэртэй гарсан ахмадуудаа хүлээн авч тэдний санал бодлыг сонслоо. Улсын хурлын тамгын газар нь ардын хурлын депутат, улсын баг хурл болон улсын их хурлын гишүүн мөн тамгын газарт ажиллаж байсан 57 ахмадтай. Тэдний 40 гаруй нь энэхүү уулзалтанд хүрэлцэн ирсэн байсан юм а. Ингээд бусад үйл явдлын мэдээллийг дуулгая.
Улсын хурлын гишүүн хуульчин байнгын хорооны дарга төвдөндөр улсын хурлын гишүүн Гамбатнаар Америкийн нэгдсэн улсын Калифорни баристрийн холбооны гүйцэтгэх сахрал Жозеф Дан тэргүүтэй төлөөлөгчтэй уулзлаа. Америкийн нэгдсэн улсын Калифорни баристрийн холбооны гүйцэтгэх сахрал Жозеф Дан, холбооны гишүүн Ховард Миллер, холбооны мөрдөн шалгагч Томас Лейтон нар Монголын хуульчдын холбооны урилгаар энэ сарын 25-наас 31-ний өдрүүдэд манай улсад айлчилж, хуульчдад зориулсан сургалт явуулж байгаа юм а. Хоёр улсын парламент хоорондын хамтын ажиллагааны суурийг тавих зорилтын хүрээнд Калифорни баристрийн холбооны төлөөлөгчдийн энэхүү уулзалт зохион байгуулагдлаа. Улсын хурл энэ 7 хоногт нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар усан могой жилийг үдэж, ялгуулсан химээх модон морин жилийг угтан авч буй 7 хоногт үзэгч та бүхэнд хүрч байна. Тиймээс бид улсын хурлын намрын ээлжид чуулганаар батлагдсан гарсан нийт хууль тогтоолуудын талаарх мэдээлэл болон намрын ээлжид чуулганы үйл ажиллагааны талаарх гишүүдийн санал дүгнэлтийг нэвтрүүлэгтээ оруллаа. Улсын хурлын намрын чуулган бол хуулиар тавигдсан заагдсан өөрөгтэй ажлуудаа бол биелүүлсэн гэж бодож байна. Яагад үлээ улсын төсөв төлөвлөгөө хэлцэх орон нутгийн байгууллагууд, засаглалын бүх байгууллагуудын 2014 оны жилийг бол бүрэн жилийг явуулах боломжтойгоор асуудлыг бол шийдвэрлээд өгсөн гэж ингэж бодож байна. Ер нь парламент бол улс төрийн зөвшөлтслийн газар юм шүү гэж. Тэр зөвшөлтөнийг сайн хийвэл ажиллаа бол сайн явуулах боломжтой. Ивэ болох, учраалах, сайн хууль гаргах, эцэстээ гарсан хууль нь бол итгэлтэйгээр хэрэгжих магадлалыг бол өндөрж үлдгээ. Намрын чуулган бол ачааллахтай чуулган. Угаасаа хуралдаж байгаа хугацаагаараа ч гэсэн аврын чуулганаас илүү байдаг. Тэгээ намрын чуулган улсын төсөв хэлэлцдэгээрээ бас их онцлог. Тэнд чрас бол цаг их авдаг, дараа жилийнхаа нийгмийн эдийн засгийн одоо хүрээнд хийжрэгжүүлэх ажлууд, хөрөнгө оруулалт, түүний төлөвлөлт, ур жилийн гүйцэтгэл гэдээ маш олон зүйлийг ярьдаг учраас энэ тал дээрээ бол улсын хурлын одоо үндсэн хуулиар хүлээсэн гол үүгээ гүйцэтгэж байгаа уралдаан болдог. Өндөрлж байгаа намрын чуулганыг бол бид нар их үр дүнтэй өнгөрөөж чадлаа гэж бодож байна. Шүдрэх сэвслийн бүлгийн тухайд бол манай гишүүд одоо 8% энэ төсөл манай бүлгийн гишүүдээс санаачлан өргөн барьчихсан, зарим нь одоо хэлцэх техникийн шатанд явж хэлж байгаа. Хэд хэдэн хуулийн төслүүдээр ажиллаад эхэлчлээ. За би гэхэд Улсын хурлын гишүүн Батчмиг, Батхүү, Ямагийн хурлын гишүүн нартай хамтраад Монгол хэлний тухай хуулийн төслүүдээр ажиллаад одоо хуулийн төслийг бол боловсруулаад дуусчлаа. Одоо засгийн газраас санал авах гээд өчгсөн байж байгаа. Тун ойр үед Улсын хурлын дараад өргөн барина. Манай бидний дөрвөн гишүүн. Тэгээд завсарлагааны явцд бол дахиж нэгэн одоо хэлэлцүүлэгт оруулж байгаа таврын чуулганы явцд бол хилцэж батлах гэсэн юм төлөвлөгөөтэй байна. Тэр энэ намын чуулганы үр дүн би бүхэд нь ингээд нэгтгэ дүгнээ тэлэх юм бол бас прагматик хуулиудыг олон баталсан нэг талдаа, нөгөө талдаа шинтгэлийн реформын шинжтэй бас хуулиуд баталсан ийм анжилууд, ийм одоо цаг хугацааг өнгөрөлөө, үр дүнтэй ажилласан ийм намын чуулган өндөрлөж байна гэж ингэж хэлэх байна. Альч намрын чуулганы хамгийн гол асуудал бол төсөв байдаг. Төсөв ямар ч байсан батлагдсан. За яамдуудын салбаруудын хувьд бол төсөв нэмэгдээгүй. Тодорхой хэмжээр багахан хэмжээгээр бүгд тэрэ багассан байгаа. Яг бол орлого бас бодож ирснээс бага байсан тийм ээ. А гэхдээ эдийн засгийн өсөл бас нэлээд өндөр 12% байна гэдэг бол бас сайн. Манай байгаль орчин ногоон хөгжлийн салбарын хувьд бол нэлээд чухал баримтчиг их хурл дээр хилцэх нь бас шийдэгдээд анхны хилцүүлэл рүү шилжсэн. Тэрний өгөхлөр ногоон хөгжлийн үзэл баримтлал дунд хугацааны стратеги. Ер нь байгаль орчны ажил ихлээр байгаль орчны асуудал ихлээр зэрлэг амьтны хамгаалах, усан хамгаалах гэхэл нэг уламжлал маягаар тэр ойлголт бол одоо маш хөргөцсөн байгаа. Мэдээж тэр уламжлалт зэрлэг амьтны хамгаалахаас ахуулаад тэр асуудал маш чухал хэвээр. А зэрэгцээ бүх салбарыг байгаль орчиндээ ээлтэй болгох, ногооруулах их чухал ийм бодлогын баримтчгийг бид нар өргөн барьсан. Тэгээ ногоон хөгжлийн үзэл баримтлал гэдэг одоо бол зөвхөн ОУС зэрлэг амьтны гэхээсээ гадна зэрэгцээд бүх салбарууд хөдөө аж ахуйч бай, уул уурхайч бай, зам тээвэрч бай, тийм ээ, барилга хот байгуулч бай бүгдээрээ үйл ажиллагаагаа явуулахдаа
ямар нэгэн байдлаар байгаль орчиндөө ээлтэй сөрөг нөлөө багасгах, хоёрдугаар нөөцөө хэмнэх ийм бодлого руу дэлхийн нийтлэгч гэсэн шилжих ийм хандлага бий болж байгаа. За өнөөдөр хаврын чуулган маань хаагдж байна. Хаврын чуулган хаагдж байгаа өдөр бид бас цалин тэтгэврийг нэмэгдүүлэх шаардлага тавьж байсан. За түүнээс гадна энэ хамтын тэтгэврийн асуудал дээр ахмадуудаас алга үзэхгүй байх, ялгуурлахгүй байх. Энэ хань ажлын алдсан олон жил хамтдаж байсан ханиа алдсан одоо тий ганц би ахмадуудаа бас энэ хамтын тэтгэврийг үйлчлэх ёстой гэсэн шаардлага тавьж Монгол Ардын намын бүлэг завсарлага авсан байгаа. Цаашдаа ахмадуудаас дэмжих бодлогыг Монгол Ардын намын бүлэг цааш нь өргөжлүүлж хийнэ. Манай байнгын орны хөдөл бол хоёр том хуулийн өнгөний хэлцүүлгийг хийжсэн. За иргэний даатгалын хуулийн өнгөний хэлцүүлгийг хийсэн. Соёлын өвийн тухай хуулийн өнгөний хэлцүүлгийг хийжсэн. Одоо чуулганаар одоо хэлцүүлэг хийх хүлээгдээд ингээд байж байгаа. Өхөлтэй бол хамгийн чухал нь бол бас одоо нэгэн олон зүйлийг шийдсэн ажил хэрэгч ийм одоо бодолтой өнгөрлөөлж үзэж байна. Энэ намрын чуулган бол нийт Монгол улсын хөгжил, иргэдийн амьдралд, за мөн оюун санаа, нийгмийн амьдралд маш их тийм түлхэц болсон ийм чуулган болсон. За чуулган бол маш их хариуцлагатай ийм болж өнгөрсөн гэж би үзэж байна. Одоо хэмжиж байна. Иргэжил төрман төвшин амралан байж төмөн олон маань тэгш дүүрэн баян байхын үлзий бэлэг ирээдүйг би та бүндээ өргөн дэвшүүлээ. Монголчуудаа сар шиндээ сайхан шинэлэр ирэвдэг үлзий сайхан ирээдүйг дэвшүүлээ. Улсын хурлын 2013 оны намрын чуулган хэлцгээр товолсон асуудлуудаа үндсэнд нь хэлцэж шийдвэрлээ. Намрын чуулган ажлын 86 хоног үргэлжилж, нэгдсэн уралдааны 36 удаа, байнгын болон дэд хорооны уралдааныг давхурдсан тоогоор 112 удаа хийсэн байна. Энэ чуулганаар Монгол улсын 2014 оны төсвийн тухай, хүний хөгжил сангийн 2014 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2014 оны төсвийн тухай хуулиудын төслийг хэлцэж батлаа. Монгол улсын 2014 оны төсвийн тухай хуулиар улсын нэгдсэн төсвийн хувьд нийт орлого 6.8 их найд төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 33.6%, нийт зарлага 7.2 их найд буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 35.6%, нэгдсэн төсвийн алдагдал 409.9 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 2% тэнцэж байна. Улсын их хурл төсөв хэлцэх явцдаа авилгдсан гих тодтол үхээ 139 тэрбум 123.3 тэрбум төгрөгийн төсөв төртөг үхээ 243 төсөл арга хэмжээний 2014 онд санхүүжих байсан 106 тэрбум 250 сая төгрөгийн төсвийг зарцааж шалтгааныг тогтоохоор үндэсний аудитын байгууллага шилжүүлэн шалгуулж байгаа. Аудитын дүгнэлтийг үндэслээд эдгээр төсөл арга хэмжээг цаашид үргэлжлүүлэх хэсэг асуудлыг улсын хурал цаашид шийдвэрлэх болно. Энэ намрын чуулганаар хөрөнгө оруулалтын тухай хуулийг баталж стратеги ач холбогдол үхэх салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжид гадаадын хөрөнгө оруулалтыг зохицуулах тухай хуулийг хүчингү болгосонд хөрөнгө оруулагчид талархаж байна. Төсвийн доктортой байдлыг хангах, гадаад валютын урсгалыг сайжруулах, экспортыг нэмэгдүүлэх, дотоодын үйлдвэрлэлийг дэмжихэд төсвийн болон төрөөс 2014 онд баримтлах мөнгөний бодлого чиглэгдэж байгаа. Үүсэж болцсон нөхцөл байдалд эдийн засгийн түргэн зохицуулах чиглэлээр бодлогын болон зохицуултын арга хэмжээг богино хугацаанд шуурхаа хэрэгжүүлэх, ялангуяа хувийн сектор энэ нөхцөл байдал дасан зохицох боломжийг бүрдүүлэхэд Монгол Банк засгийн газар санаачлагтай ажиллах хэрэгтэй байна. Ашигт ултмлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийг баталж Монгол Банк түүнээс эрх олгосон банкнд алтаа худалдсан тохиолдолд алтны нөөц ашигтны төлбөр 2.5%, нэмэлт төлбөр 0% байхаар бусад этгээдэд тодлцсон тохиолдолд холбогдох татварууд хэвээрээ үлдсэн болно. Энэ зохицуулт нь гадаад валютын улсын нөөцийг бүрдүүлэх төгрөгийн доктортой байдлыг хангахад үр дүнтэй зохицуулт болно гэж үзэж байгаа. Мөн улсын хурал анх удаа төрөөс эрх зөвлөгийн салбарт баримтлах бодлогыг батлаа.
түүнчлэн дулааны цахилгаан станц 4-ийн өргөтгөлийн тоног төхөөрөмжийг гайлын болон нэмэгдсэн үртгэ албан тосгороос чөлөөлөх тухай хуулийг баталснаар энэ намраас эхлээд цахилгаан арчим хүчний дутагдлыг нөх ажилд 120 мегаваттаар ахис дэвшил гарна гэж үзэж байна. Намрын чуулган шүүх цагдаагийн байгууллагад хийж байгаа шинчилгийг үнсгэрүүлэхэд чиглэсэн хэд хэдэн хуулиудыг баталсны дээр авлигын эсрэг болгон холбогдох зарим хуулиудад өөрчлөлт оруулж прокурорын байгууллагын дэргэдэх мөрдөн байцаах албыг авлигатай тэмцэх газарт шилжүүллээ. Үндс засны зах зээл дээр хууль бус үйл ажиллагаанаас өөрчлөлт сэргийлэх хяналт хариуцлагыг чангацах зорилгоор эрүүгийн болон эрүүгийн байцаа шийдэх хуулиудад мөн зөвх нэмэлт өөрчлөлтийг оруулсан болно. Улсын хурлын тамгын газар хууль тогтоох үйл ажиллагааг олон нийтийн мэдээллийн хэрэгслээр иргэдэд нээлттэй хэл тод үргэж байгаа нь гишүүн бүрийг сонгогчдынхаа өмнө хүлээсэн үүргээ хэрхэн биелүүлж байгаа хяналт тавих боломжийг бий болгож байгаа. Энэ чиглэлээр цаашдаа хийх ажил баггүй байна. Нөгөө талаас улсын хурлын үйл ажиллагааг илүү үр дүнтэй боловсруулах болгоход улсын хурлын гишүүн нэг үрийн хариуцлагатай ажил хэрэгч хандлага чухал байна. Хууль санаачлагчид үндсэн хуулиар олгогдсон бүрэн эрхийнхээ дагуу олон хууль боловсруулж өргөн барьж байгаа. Энэ нь сайшаалтаа хэдий ч нийгмийн бодит хэрэгцээ шаардлага зөв тодорхойлж үндсэл бүхий судалгаа тооцоо сайтай хуулийг чанартай боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлэх шаардлага зөв ёсоор тавигдаж байгаа. Энэ нь улсын хурлын үйл ажиллагааг үр дүнтэй шуурхай, хууль тогтоох үйл ажиллагааг чанартай байлгах чухал ажилтай болохыг онцлон тэмдэглээд улсын хурлын чуулганы улам байнгын хорооны хуралдаанд идэвхтэй оролцсон нийт гишүүдэд талархал илэрхийлж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн том төрөөс ухаалаг төр рүү санаачлагын агуулгад хөгжлийн бодлоготой уялдсан олон асуудал багтаж байна. Улсын хурлын гишүүдийн өргөн барьсан хөгжлийн бодлого төлөвлөлтийг боловсруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг холбогдох байнгын хороод хэлэлцэж байгаа. Миний би үндэсний хөгжлийн стратеги сэдэв симпозиумыг санаачлан Хэнтэ Дархан аймаг зохион байгуулсан. Иргэд энэ асуудалд анхаарлаа хандуулж идэвхтэй оролцож байна. Тийм учраас та бүхнийг завсарлага явагцаанд энэ сэдвээр иргэд сонгогчдынхаа дунд хилцүүлэг өрнүүлэхийг уриалж байна. Иргэдийн санал бодол хөгжлийн оновчтой зэгстэй альч намын засгийн эрх орж байсан хэлбэрлэлтгүй дагаж мөрддөг урт хугацааны зөв бодлогыг тодорхойлоход чухал ач холбогдолтой гэж үзэж байна. Улсын хурлаар одоо хэлцэж байгаа иргэний эрүүл мэндийн даатгалын тухай, хамтын тэтгэврийн тухай, нэмэгдсэн үртгэн болон аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, газрын тосны тухай хуулиудыг хаврын чуулганаар үргэлжлүүлэн хэлцэж батлах болгоно. Тийм учраас нам ёслийн бүлгүүд дээр хуулиудын үзэл баримтлал энэ талаар харилцан ойлголцож хаврын чуулганы өмнө нэг мөр болгохыг хүсэж байна. Эрхэм гишүүдээ, монголчууд бид сар шиндээ альваа гөөдрөгөр харж гарцгүй жилээ сайн сайхан бэлэгтэй ерөөлтөөр ерөөлөөр ухтдаг сайхан уламжлалтай. Улсын хурлын энэ удаагийн чуулганаар батлсан хууль тогтоом шийдвэрүүд нь монгол улсын хөгжлийг эрчимжүүлэх бодлогын чухал баримт шиг болж чадсан гэдэгт итгэлтэй байна. Үндэснийхээ уламжлалт цагаан сар энэ баярыг тохиолдуулан та бүхэнд болон эх орныхоо 408 зохист болон дэлхийн улс орнуудад ажиллаж амьдарч байгаа Монгол түмэндээ сар шинийн мэндийг дэвшүүлж айл сахалтаараа амар амгалан улс отлоороо инх тунх эрүүл сарвал жаргалтай сайхан байхын үлзэтийн өрөөлийг өргөн дэвшүүлж байна. Та бүхэн сар шиндээ сайхан шинжлээрээ. Улсын хурлын намрын ээлж чуулган хаасныг мэдэгдэе. Улсын хурлын намрын ээлж чуулганы сүүлчийн 7 өдрийн хурлаанаас томилон бэлтгэсэн нэвтрүүлгийг та бүхэнд сэтгүүлч Саран Туяа хөтлөн хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Та бүхэн сар шиндээ сайхан шинэлээрээ.